Сонгороо. Шинэ оны уучлаарай. Уучлаарай. Зам өстэй амар төвчртэй байна. Одоо 2 цаг. Харин тийм ээ. Йой. За, юу захиалсан? Хүй. Бүтэн 2 цаг хүлээж иж ус захиалсан юм уу? Гэтэ 7 сар цалингаа аваагүй юм чи өөр юу захиалах юм? Оо. Танай байгууллага нэр яацсан хайш юм. Одоо цалин гэж өгөөгүй юм уу? Өгөөгүй. Хүч тэр яг хүмүүс наа бүрстэй амар гоё тураад энэ чи ямар дэглэм барьж байгаа марж гинэ. Тэг би ямар санхүүгийн дэглэм барьж байгаа, ямар ч мөнгөгүй болохоор тураад энэ гэлтэвш. Тэгэхээр аах нэг юм барьж байгаа л гэлтэй хэлчихлээ. Тийм биш. Чамд угаасан нүд шүд 2 жил үлдсэн биш үү? Тий. Хамар байна. А, байна. Чамд ороод ус захиалч. Зөөгч нэг ус өгөөч. Хөөе. А. Бүтэн 2 цаг хүлээлгчээд ямар ч мөнгөгүй найзаа нэг аяг кофе аваад дайлчих чадлаа танд. Мөнгө сүг юм бэ? Нөгөө амгаа чинь миний картыг хаалгацсан шүү дээ. Намайг ч нөгөө онлайн дэлгүүрт ондчлоо гэд. Тэг би чи амьдрал хэрэгтэй л юм авч байгаа болсон, ямар хэрэггүй юм авч байгаа ш. Тэг хамаагүй юм хаагцсан, найз нь мөнгөгүй бас. Чи яг хэрэгтэй юм авсан юм. Яг уу. Аа, дотор хүн чинь бас л сүрчин гар штэ. Гар штэ. Ямар муухай юм бэ? За, өөр юу юм наа, миний найзаа? За, сайн байцгаана уу, охтуудаа. Сайн. За, найзгаа уучлаарай. Яар саран байгаа л хоцорчлоо. Уучлаарай, охт. За. Сайн уу? За. За, сайн сайхан юу вэ? Тайван сайхан. Та хоёроор сайн сайхан. Юу ч алга. Ямар ч мөнгө жаах юм чи. Надаас нэг сайхан жаа. А, хараа. Найз нь штэ. Хүнтэй танилцдаг application болсон. За. За. Өө. Яа, миний нууц яг ингэ хэрэгтэй дээр ирэхэр ингэ гацаадах юм. Иш, энэ жил сүйгээр шинэ жилийн бэлэг гэж заавал гар утас авахгүй л яг гаргүй юм шиг болгоно. Яа, наад чи утас юм уу? Юу юм бэ? Нэгдүгээр ангийн хүүхэд барь тооч барихгүй юу юм? Аим шиг юм бэ? Танаа дээр харамч хар юм чинь чамд яг утас авч өгдөг юм мөн үү? За, та хоёр нийлэл миний нүрийг муулаад идэв. Няны яах гэж чи тийм. Энэ жилээ штэ сөхөөр яаж хийж хагаад гар утас авахулнаа. Чи нэрийг нь хараа, сүүлийн үед гарсан 14 Pro Max авах. Хөөе. Ямар гоё юм бэ? Хоёулаа авсан юм уу? Хүү, чи эзэн авсан юм. Чамайг авчир чин дуурайгаад бүр зээл тавьсан яа тий. Тэгээ бүр хоёулаа ижлэх мөнгөтэйг авсан. Ямар гоё юм бэ? Чи авахулаа заавал заа юм. Фисти яаж хийж авахулнаа энэ жил? Хөөе. Энэ application Хайл юу юм? Чиний заяо 10 км радиус дотор байгаа бүх эрчүүдийг чамд харуулдаг. Миний 10 аа. Тийм. Миний 10 км чи толигтой байхгүй шүү дээ заа. Юу? Тэ бодолтой. Эрүүл чөлөг. Сэтгцэн эмнэлэг. Намин нэрийн барааны дэлгүүр. Чи одоо болооч тэ жоохон өөдрөг байл та. За, харъя. Хараа, маш олон залуучуудын танилцуулга байгаа. Тэгээ бүр фототогоо. Дээр нь ямар гэж бүр видеотогоо. Тэгээд үзэж байгаа сонголттой шүү дээ миний. За, харъя. Гоё бас тий. Толигтой байх юм. За, энэ надад ингээл. Оо, орчлоо шүү дээ. За, одоо ингэж дараал орчихно. Йоо. Ямар сонь. За, баярлалаа, найзаа. Намайг ингэж гоё доромжилсан. За яа. Надад чи би шүнжээгөө зүудлээ тамлуулж гонох юм байна. Үгүй, найз. Гэж эн чинь зүгээр л жишээ шүү дээ. Зөндөө олон залуучууд байгаа шүү дээ. Энэ тэг үзэж байгаа сонголттой юм шүү дээ. За. Болохгүй. Би саяны харуулсан залуутай он гаргаснаас ганцаараа байжсан дээр хуу найзаа яг ингээл. Үгүй, юу ганцаараа манцаараа юм. Хэдүүлээ эн чинь юу яасан нэстэй? Шинэ жил найзтайгаа шинэ жил ихэ гэж ярилцсан биз дээ. Тэрийг хэн нэстэй юм? Найзхан цалин буучвал яг уу хийнэ. Би гаргацтай болвол хийнэ. Би нэрээ хамгаагаар карта нийлэгч юм бас хийчмээр л. За, Солонгоо. Үгүй, энийг л авчээ л да. Ганцхан тоглоом шүү дээ, Солонгоо, хөөе. Үгүй гэсэн юм биш үү? Юу, Солонгоо? Чи яасан ичтгүн бэ чи? Яасан? Чи наадахаар яах гээд байгаа? Чи хэрэгтэй биш үү? Энэ гэрийн би гэрийн эзэн, надад байна шүү дээ. Байр байна, машин байна. Хоёр ч машин байна аа. Чи битэрт өмсөж зүүх юм байна, идэж уух юм байна. Одоо ганцхан юм л дутуу байна. Юу гэж? PlayStation дутуу, авчээ л да. PlayStation ч гэж. Чи хоёр 12 настай хүүхэд үү? Чи одоо 35 таа үсттэй. Оо. 35 настай хүн тоглоомор тоглож болохгүй гэсэн хууль дүрэм хаана байна? Байна. За, тэргийг гаргаад ир. Тийм юм хаана гой. Чи болохоор яадаг вүлээ? Online shop оор хэрэгтэй хэрэггүй юм аавал гэрээр дүүр юм байна. Тэр манад 12 ширхэг төмөс арилгах шүрэн ямар хэрэгтэй юм бэ? Хэрэгтэй байлгаад өнгө ишнийх нь өнгө нь бүгд өөр өөр. Аа яа, ишний өнгө нь өөр гिचжээ. Чи одоо тэр тийм чухал уу? Чухал, тэгээ дээрэс нь тэр чинь 88 мянган төгрөгөөс хямдраад 3800 боллоо хямдарсан. Пүүх! Энэ танаа online shop чи ямар амар солиотой амьдардаг юм бэ? 88-аас 3800 болчихж байгаа юм уу? Тий. Хөөс, солиотой амьдардаг юм бэ? Тийм балаа амьдардаг юм уу? Тэгэлгүй яа. Йоо. За, тэр дүүрч. За, тэгвэл манад заяа. Манай ам бол дөрүүлээ. Тэгэд манад яагаад 16 ширхэг углааш байгаа юм бэ? Энийг тайлбарлаа. Тэр чинь бүгд өөр өөр өнгөтэй цэцгэн заа юу, дээдлэх нь хэм цэцгнүүд нь бүгд өөр өөр өнгөтэй. Чи нэрээ арай дэндүү юм. Чи бүр online shop донтцсон байна. Сонгоо ойлгож байна аа? За, арай карт нийлээд өчтдөггүй бууч. Чиний картыг би бол нийлгэж өгөхгүй шүү. Чи картаар хэрэгтэй хэрэггүй юм зураад байна. Харин чи надад энийг л ганцхныг авчихыг зөвшөөрч. Би чи энэ гэрийн тулах зэгэн штэ. Хөөх. Ноён нуруу тулах цэг гуай. Би чамд авч өгөхгүй заа юу. За. Яагаад? Яадгийн ер нь авч өгөхгүй чамд. Энэ ч том том хүмүүс бүгдээрээ л адилхан тоглоом тоглол болоод л штэ. Хин тоглож байгаа? Манай том дарга яаж юм? Танк тоглож стрессээ тайлж шин. Тэр танаа тэр дарга чинь эхнээсээ салсан дарга мөн биз дээ. Бэ, тэр чинь вэ штэ. Эхнэрээсээ тэр тоглоомноос болж салаагүй маа. Тэр чинь зүгээр эхнэр нь угаасаа нэг юм хартаа балиар шулам шиг тийм хүүхэн байх. Тэгээ салсан юм. Өөй хөөй хөөй. Та гуай. Үгүй, ер нь биш штэ. За, чи аа ингэж уун гэж заяа. Намайг бага ухт яадаг байсан. Тэгээ та нар одоо хүүхэд юм байж ийм тоглоомор тоглож яах гээд байгаа юм бэ гэд тоглуулдаггүй байсан. Одоо болохоор яаж юм? Чиний нас чинь хөгшчтнөө. Ийм иймэр тоглож бол. Үгүй, би ер нь тэгээ ямар насандаа ер нь ямар тоглоомор тоглох хэрэгтэй байсан юм бэ? Ер нь тоглоом тоглох аль насаа би хаана өнгөрөөч юу? Чи ерөөс тоглохгүй. Тэгэл болоо за. Би чамд авч өгөхгүй. Дүүд, би стрессээ яаж тайлах юм? Ямар амир хэрүүл чи бэ чи? Чи дэлгүүр дотор. За. Стрессээ би юугаар тайлах вэ? Чимээг байх чи. Ганцхан тоглоом шүү дээ. Ганцхан PlayStation. За, би авч өгье заа юу. Харин тусдаа унтана шүү. За, би угаасаа том өрөөнд, би зурагтай өрөөнд унтана шүү. Яг авч өгнө үз. Авч өгье шүү дээ. Ваач. Балаа. За, авч өгөөс. Дагаад. Карт аваад. Наа. Сайн байна уу мэдээ? 961 захиалга авах гэсэн. 961 ээ. Хайсан зүр зөндөө гоё юмтай. Оо, за. Өнөөдөр та манайхаар дахин дахин өрсөлдөж байгаа төлийг таатай байна. Тэгээ манай дэлгүүрийг байнга сонгодог. Манай дэлгүүрээр байнга орж ирдэг танд бас манай нийт хамт олонныхоо зүгээс баярлалаа гэж хэлье. Тэгээ өглөө та орж ирэхдээ нэлээд газарсан юм шиг царайтай байсан. Одоо бол гоё тайвшраад гоё явцсан биш та. Та бол одоо гэрэлтэж байна. Чин захиалга авъя мэдээ. Тэгээ та уургүй байхдаа гоё үзэсгэлэнтэй харагдсан юм байна. Үнэхээр гоё байна. Тааг ам шүү. Гэтэл мутам чурдаач. За, ойлгоч. Хайцтай маань юм да. Хайцтай. За, та түр хүлээж аваарай, би яваад ирье. Аа, чи карт аваад зугтаж мухтаад аа. Карт аваад. Карт аваад ирээ. Чи яагаад зугтааж байгаа юм? Чамаас. Ой, яхаа та яагаад байгаа юм бэ? Яагаад эмэгтэй мэдээлээд байгаа? Хамгаалагчаа! Хамгаалагч байна уу? Энд эрэгтэй хүн эмэгтэй хүн дээр бэлгээд байна. Та яах гээд байгаа? Үу ээ, энэ чи ямар амар. Энэ хүн чи миний эхнэр байна. Би нөхөр нь байна. Манай нөхрөө мэдээ. Юу болоод байгаа юм бэ? Юу болоод байгаа юм гэж. Манай эхнэр танай дэлгүүр чи online shop т бүр донтоод өдөр шөнөгүй утсаа маажаад танахаас юм худалдаж аваад картанд дох мөнгө үрээд. Үгүй, сая ардаа биш. Би карта хаалгацсан байсан чи сая бүр миний картыг аваад зугтаад тийм да. Чи яагаад худлаа яриад байгаа? Юу худлаа яриад байгаа? Үгүй, чи сая миний картыг аваад зугтаагаа үсттэй. Ямар муухай хүн бэ? Би ерөөс зугтаагаагүй. Их чинь гүтгээд байна. Би ерөөсөө донтоогүй заа юу. Энэ дандаа амьдрал хэрэгтэй юм авсан заа. Амьдрал Харахгүй юу? хэрэгтэй юм авсаа. Харахгүй юу? Хямдхан юм да. Энэ одоо дандаа амьдрал хэрэгтэй байгаа юу те? Тэг үзье л да, би шалгая л да. Одлоох би энэ чинь шалгаад өгнө лөө. Өөхөө. За энэ юу вэ? Наа чин бактери устгагч. Бактери устгагчаа. Одоо юуны бактери устгах вэ? Гэрээ. Оо, гэрээ. За, өдрөө олон бактери. Оо, за энэ одоо юу вэ? Оо. Оо. Солонгоо аа. Манай гэрийн доод талын дэлгүүрт оо янз янзаараа байгаа штэ. Аха, онцгой амьдралыг онлайн шопоос шүү. Энэ хараа. Юу гэнэ? Халууна баригч аяг гинэ. Ийм олон аягаар явах чаа. Энд чи манай гэрт хэрэггүй заяа. Энд чи хөдөө гадаа явдаг улсуудад хэрэгтэй зүйл байна. Аха, олноор нь авал онцгой амьдрал нь онлайн шоп. яах гэдэг юм чи? Чи яв цаашаа. Солиот юм бэ чаасаа. За өөр юу вэ? Чи юу яах гэж ирсэн юм? Юу яах гэж ирсэн гэж чиний авсан юм бэ чи би шалгаж байна мэдээ. Энэ юу юм? Энэ одоо энэ арай миний бодож байгаа юм биш үү? Үрчлэнэ тос. Үрчлээний тосоо хэний үрчлэгээ гарилах гэж байгаа юм? Чамд авсан юм. Хүү би одоо үрчлээтэд би чамд одоо хөгшдөд байна уу те? Чи юу яах гэж ирсэн юм? Наад чинь бүгд захиалагдсан. Одоо тэгээ бүгд ирчихсэн. Бүгд тооцоог нь хийцэн. Тооцоог нь хийцээ. Тий. Миний картаар зурцсан юм уу? Зурцсан. Оо за. Чи ямар юм болгох юм те? Энэ одоо тэгээ хэдэн төгрөг болох вэ? Хараа. Чи сонсох юм бол намайг өстэй яг магтнаа. За. 570,800-аас хямдраа хэдгийч За. 40,000. Пүү шорт. 570,800 төгрөгнөөс хямдраад 40,000 төгрөг болчих юм. Тий харин тэгэл харин авчихгүй байта. Танаа онлайн шоп чи ийм солиотой байхгүй юу? За хэрвээ тийм бол заяа. Энэ чинь айгүй л эвдэрхий юм байгаа заяа. Ингэж хямдарч байгаа юм чинь нэг бол муудсан юм байгаа, нэг бол хөгжирсөн юм байгаа, нэг бол эвдэрхий юм байгаа заяа. Дандаа энэ аагтлагдсан бараа бүтээгдэхүүн. Энийг бүгдийг буцаа. Хой, худалдагчаа энийг буцаа. Чи ер нь айгүй өөрөө хоцордсон юм биш үү харин? Юу? Бүх хүмүүс онлайн худалдаа хийж байна одоо. Нүглийн гүтэнд хар гүтэнд төгжирч очиод ингээд гүртгтэйгээ дэлгүүр хийжсэн доо уцаа гаргаж ирлээ. За. Бүх онлайн дэлгүүрлэр орлоо. За. Маргааш нь дуудлагаар гэрт хүргэж ирлээ болоо. За. Ингээд болоо шүү дээ. Их тийм. Та сүүлийнхаа хэлсэн үгийг дахиад хэлээд өгчдөгөө. Харин манай захирал намайг нөгөө рекламны текст хэлсэн над дээрээс юм орж ирдгүү. Та юм сүүлийн хүч амар гоё. Дахиад хэлээд өгчдөгөө. Ингэсэн юм ээ. Уцаа гаргаж ирлээ. Хүссэн онлайн дэлгүүр рүүгээ орлоо. Яг та байж дэггүй. Гуйж байна. Хүссэн онлайн дэлгүүр рүүгээ орлоо. Маргааш нь хүргэлтээр гэрт ирлээ болоо. Болоо. Шинэ юу реклам сурчлагаа болоо явж чи яах гэдэг юм бэ шүү. Би чи битэд дундуур нь өмүүлээд Уучлаарай. Дахин ч таардаг. Яасан? Нийтэхгүй. Оо. Дахин ч таарахгүй би ч одоо. Гү тааш марг 40 50 юм үзлээ шүү дээ. Тэгээд нэг нь ч таарахгүй нэ. Үгүй 50 л ингэ өмсч үзлээ 50 л таарахгүй. Үгүй гэхдээ та бас нэр зөндөө их олныг өмсч үзлээ шүү дээ. Нэг нь ч таарахгүй нэ. Бүр гайхаад би эм өмсдөг байхгүй юу? Аа. Тэгээд эмээ захиалсан нь таарахгүй. За. Үгүй тэгээ ээлийн өмсч үзэхэр багтчих. За. Эсийг өмсч үзэхэр томтчих. Аа. Тэг яах вэ? Харин яах вэ? Танай энэ сайз бичдэг хүн чинь сайзаа мэддэг юм биш үү? Өдөржингөө ажил болголоо шүү дээ. Та 60 70 юм өмсчээ та ядаж нэгийг авал та. Үгүй таардаг бол авна шүү дээ тийм Чи үү? Энэ юу? Аа хүнийх юм. Өөр хямдралтай юм байхгүй. Би танаа дэлгүүрээс зүгээр гармааргүй шүү. Харин тий бүгд л хямдарчаад байсан та ядаж нэг юм авал та. Захирал загнаа шүү дээ. Тэр юу юм? Аа? Оо тэр гоё шүү дээ. Тэр гоё. Тэр гоё хямдарсан байгаа шүү. Чи саяны хүүхнийг харав аа? Чи өөрөөсөө харлаа шүү. Юм таарахгүй байна гэдээ ах чинь тааруулах гал зүтгээд байх юм. Таарсан таар шуудаа нүү та нар. Энэ яг чаа. Ачлаа чи энэ. Ганцхан энэ вино онгойлгочийг авчиад хүү. Энэ вино онгойлгогч манад 10 ширхэг байгаа. Хана яг ийм ногоон өнгө байхгүй гүйчинд хүү. Үгүй чи одоо болилтоо аа. Чи одоо ямар шартчаад өглөө босч ирээд надад нэг 100 г архи өгөөч ээ гэж байгаа юм шиг. Одоо би одоо шартцсан архин донцсон их нэртэйгээ яриад байгаа юм аа. Энэ бол буцаа. Энэ хэрэггүй. Худалдагчаа. Эдгээр энэ бараанууд бүгд нь буцаан шүү. Одоо өнөөдрөөс эхлээд тийм худалдаа авалт байхгүй гүцээ. Ажил чих урам алга нэр. Хөш хүн биш үү тий. За яг үнэ хэлэхэд аваан за авахгүй, бүхс мөнгө авахгүй 1 сар, 2 сар тэсэд болд юм байна. Ээж аваараа тижээлэгчд юм байна. Тэнгүүд 2 3 сараас эхлээд бүр шалтаа бууж байгаа байхгүй. Тэгэл эргэн тойрныхоо найз нөхдөс бүгднгээс нь зээл аваад шууд залуу насны чимэг үр ширгээд явчих байхгүй. За тэгээд заяа 5 6 сараас бас яах вэ? Амьдрч болсон. Тарцтай тулж байгаа байхгүй. За. Бүхэл бүтэн 7 сар хүн залингүй амьдарч болд юм уу? Йоо 7 сар штэ. Арайч юу идэж уух юм бэ? Алий л доо. Тийм шүү дээ. Босоо тэнцээ л та. Юу арайч гэж хараад шиг уугдтэй. Зүүн. За юу яцгаана? Сайхан амарсан уу? Сайхан. Юу вэ? Та хэдэн цалин орсон уу? Ороогүй. Миний нөө банкны мессежер дэг үйлчлэгийг хаалгацсан байхгүй. Яаж ч нөө уцаалан бордондаас ямар ч мэдээлэл очоод байл та. Тэнэгтэй.